Монгол улс хүний эрхийн үндэсний комиссийн комисста болоод 19 жил болж байна. Энэ хугацаанд бас нийгмийн эдийн засгийн байдал, хүний эрхийн нөхцөл байдал нэлээд өөр болсон. За энэ хугацаанд комисс өөргөө бас хуулийн хүрээнд биелүүлэх ажиллагаанууд хийсэн. Шинэ нөхцөл байдлаа уялдуулад энэ комиссийн хуулийг шинжлэх ийм шаардлага гарсан. Засгийн газрын мөрийн хөтөлбөрт шинжилнэ гэсэн ийм зорилт төвшүүлэгдсэн. Энэ хүрээнд хуулийн төслийг шинээр боловсруулж их хурл дөрвөн мэдүүлж хэлэлцүүлж байна. Нэгдүгээрт нэр томьёоны тодорхойлтыг дэлгэрүүлж тодорхойлсон. Шинэ төслийн тухайд би ярьж байна. Хоёрдугаарт хүний эрхийн үндэсний тогтолцооны бүрдэл байгууллагуудын үйл ажиллагааг уялдуулах ийм зорилго барьсан. За гуравдугаарт төсөв ажиллах нөхцөлтэй холбоотой асуудлуудыг тодорхой болгосон. Дөрөвдүгээрт комиссаас Монгол Улсын хүний эрхийн нөхцөл байдлын талаарх илтгэлийг боловсруулах, тайлгнах, хэрэгжүүлэх үйл явцыг тодорхой болгосон. Тавдугаарт хамтын зарчмаар шийдвэр гаргах, шийдвэр хэрхэн гаргах талаар дэлгэрэнгүй тусгаж өгсөн. Зургуудугаарт комиссийн гаргасан гомдлон кинэн шийдвэрлэх ажиллагааны явцад гишүүнийг төлөөлөн ажиллах, албаны мэрэгжилтний мэдээлэл цуглуулах үйл ажиллагаатай холбогдсон зохицуултыг хийсэн. 8 дугаарт комиссаас гаргасан зөвлөмжийг биелүүлэхгүй удаашруулдаг, эстуудаг байдлыг гаргахгүй байх ийм зорилтыг дэвшүүлсэн. 9 дугаарт эрүүлшүүлтийн үндэсний механизмыг эсрэг үндэсний механизмыг болгохыг зорж комиссийн гишүүдээс энэ асуудлыг нэг гишүүнд хариуцуулах, тэр гишүүн ямар эрхтэй байх талаар төсөл тусгасан. За эцэст нь гэх юм бол хүний эрхийн үндэсний комиссийн гишүүдийг ил тодор сонгон шалгаруулж томилдог болох ийм зохицуултыг тусгасан болохыг та бүхэнд танилцуулж байна. Хуулийн төслийг боловсруулах ажлын хэсэгт хүний эрхийн комисс, прокурор, их сургууль, хууль сахиулахны их сургууль, хуульчдын холбоо, нээлттэй нийгэм форум, бусад байгууллагуудын оролцоог хангасан. 18 оны 10 дугаар сарын сүүлчээр гадаад харилцааны яам дээр бас энэ асуудлаар мэдээлэл хийж холбогдох саналуудыг авсан гэдгийг танилцуулж байна. Энэ асуудлыг хэрэгжүүлж хуулийн төслийг цааш дараачинг хэрэгжүүлэхэд оруулж өгөхийг эрхэм гүчөөдөөс хүсэж байна. За баярлалаа. Одоо төслийн талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлт.